Сайн байцгаана уу? Доктор Котоко Wellness Mentor байна. Дэлхийн бизнест тавтай морил. Ингээд та бүхэндээ өөрийнхөө хэрхэн яаж энэ бизнест хөл тавьсан талаар ярьж өгье. За, тэгэхээр би яагаад хийсэн бэ? За, би дөрөв хүүхдэд төрүүлэх гээд яг гэртээ декретээ авсан сууж байсан. Тэгээд энэ боломжийн талаар сонсоод, за ер нь бол энэ бизнесийг эрхэлж болох юм байна гэсэн сэдэл төрсэн. За, миний хувьд гэх юм бол дөрвөн хүүхдийн ээж, эмч мэргэжилтэй, 12 жил одоо анагаах ухааны салбарт ажиллаж байгаа ийм бүсгүй байна. За, тэгээд өрхийн эмч, хүүхдийн эмч, за анагаах ухааны магистрийн зэрэгтэй ер нь бол анагаах ухааны салбарт бол нэлээн өөрийгөө ингээд чадварчулсан ийм эмч мэргэжилтнүүдийн тоонд ордог ийм бүсгүй байгаа. За, тэгээд мэдээж одоо хүний амьдралд хамгийн хэрэгтэй зүйл бол одоо үр хүүхэд, тийм үү? За, тэгээд үр хүүхдээ төрүүлэх явцдаа тий хүн чинь бас ингээд гэртээ суухаар нэмэлт орлого хайж эхэлдэг. Яаж хаанаас шинэ одоо нэмэлт орлоготой болох уу, санхүүгийн эх үүсвэрээ яаж нэмэгдүүлэх үү гэх эрэл хайгуул хийж эхэлсэн. За, ингээд энэ бизнестээ анх 2020 оны 1 сарын 22-ны өдөр анх ажил дээрээ сууж байхдаа спонсортойгоо таарч одоо өөрийнхөө хайртай дансны дугаар болох 9 оронтой бүртгэлийн кодыг өөрөө бүртгүүлээд өөрөө гаргаж авч байлаа. За, та хэд маань ч гэсэн өөрсдөө ингээд гоё бүртгэл хийгээд орж ирж байгаа, тийм үү? За, ингээд хамгийн анхныхаа одоо хичээлд суусан өдөр маань болохоор одоо 2020 оны 12 сарын 16-ны өдөр байна. За, ингээд хамгийн одоо хайрлж хүндэлж явдаг Батмөрийн Ганзаяа Тоофоосоо энэ мэдээллийг маш гоё чанартайгаар авч ийлаа. Дэлхийн бизнес ингээд хөл тавихаар шийдээд өөрийнхөө үсний өнгийг 10 удаа янз бүрээр одоо өөрчилж үзлээ. Яагаад гэх юм бол одоо манай үсний будаг маань болох тэр амийг агуулаа гүү жирэмсэн хүү эмэгтэйчүүд будаж болдог гэдгийг сонсоод би өөртөө эрс өөрчлөлт хийхээр шийдээд ингээд үснийхээ өнгийг төрөл төрлөөр өөрчилж илаа. За, тэгээд дөрөв дэх хүүхдээ энгэртээ тэврээд хаана хэнд энэ боломжуудыг хэлж болох вэ гээд эрэл хайгуул хийж бүх хүмүүст одоо хайж хэлж эхэлсэн. Боломжуудыг танилцуулж эхэлсэн. Ингээд өөрийн хайртай спонсор Дэгүрсүрэнгийн Отгон цэцэгтэй хамтраад, за мөн дээрээс нь дижиталаар даймондуудыг хайж эхлэж тий. Ингээд өөрийнхөө баг командыг бүрдүүлж хамгийн анхны миний авч ирсэн цалин бол 8500 төгрөг байдаг. Энэ бол миний амьдралд хийсэн хамгийн том шийдвэрүүдийн нэг байсан. Тэгээд юм багаас эхэлдэг тий, юм жижигнээс эхэлдэг. Гэхдээ та тууштай, зорилготой, эрч хүчтэй байх юм бол та өөрийнхөө бүтээсэн зүйлийн үр шимийг хүртэх бүрэн боломжтой шүү. За, ингээд өрхийн эрүүл мэндийн төвд би 12 дахь жилдээ ажиллаж байна. Өрхийн эмчээр 3 жил тутамд ажилласан тохиолдолд улсаас 3.3 сая төгрөг буюу 6 сарын цалин өгдөг. За, ингээд би 3.3 сая төгрөгийн цалингаа энэхүү дижитал платформ дээр 14 хоног ажиллаад 14 хоногт одоо ингээд захирал цолыг батлаад 3.3 сая төгрөг авч чадсан. Тэгээд би өөрийнхөө потенциалд итгэсэн, ямар гоё агуу бизнес вэ. Би 3 жилийн хөдөлмөрөө тэр улсад ингээд ийм мөнгөөр төлөвлөж байхад би 14 хоногийн хөдөлмөрөө энэ пассив орлоготой платформ дээр ингэж үнэлүүлж байна гэдгийг хараад цаг хугацаа орон зайг үл хамааран ажиллаж болох энэ бизнесийг ойлгосон. За, тэгээд мөн эхийн бонус хөтөлбөрт хүүхдээ төрүүлээд гэртээ хүүхдээ аз жаргалтайгаар харсны төлөө ээжүүдэд олгодог энэ бонусыг хүртэл ингээд авч чадсан. Тэгэхээр энэ боломжийг мэдээж олон хүмүүст түгээсний үр дүнд ингээд хамтдаа гэр бүлийн гэрээгээр ажилладаг болсон. Нөхөртэйгөө хамт ингээд гэр бүлийн гэрээгээр ажиллаад нэг өрөө байр ахуйц хэмжээний мөнгийг ингэж цуглуулж хуримтлуулж Faberlic компаниас ингээд авсан байна. Платформоос хүртсэн байна. За, мөн дээрээс нь энэ бизнес бол өвлүүлж болдог, хамт гэр бүлээрээ ажиллаж болдог, гэр бүлээрээ аялж болдог. За, энэ бизнесийн хүрээнд би 10-аад улсаар аялсан. 5 жил нийтдээ одоо энэ бизнесийг эрхэлж байна. Тийм учраас дижитал diamond болохыг хүсэж байгаа. Тэгээ энэ бизнесийн мөн чанарыг ойлгохыг хүсэж байгаа. Өөртөө нэмэлт орлого, пассив орлогыг бүтээхийг хүсэж байгаа. Санхүүгийнхаа эх үүсвэрийг нэгээр нэмэгдүүлэхийг хүсэж байгаа танд амжилт хүсье. Та энэ бизнес хийж чадна. Энэ хүртэл та ингээд өөрийгөө хөгжүүлээд ингээд ороод ирсэн байгаа учраас цаашдаа илүү их одоо амжилтууд хамтдаа явцгаая. Дижитал diamond-ууд болцгооё. Тэгэхийн тулд хамгийн эхний гараа бол 100 point оноо байгаа. Энэ 100 point оноо та алдаж болохгүй. Гэр бүлийнхаа хэрэгцээг аппликейшнаар дамжуулаад платформ дээрээс сонгож авснараа та энэ дэлхийн бизнест хөл тавих юм аа. Тэгээд хамтдаа багаа бүрдүүлж, хамтдаа дэлгэрч, хамтдаа хөгжицгээе. Хол явъя гэвэл ганцаараа тий. Тэгээд олуулаа байх юм бол маш хурдтайгаар урагшлаж дижитал орчин ашиглаж ингээд бизнесээ өргөжүүлэх бүрэн боломж байгаа шүү гэж хэлмээр байна. За, миний хувьд гэх юм бол 2026 онд за мөн цаашдаа энэ платформ дээр ямар чиглэлийг нь ажил одоо тий хөгжүүлж ажиллаж байгаа гэхээр wellness mentor чиглэлээр ажиллаж байгаа. Хэрвээ танд ингээд өөрийнхөө амьдралд дасгал хөдөлгөөнийг оруулах, өөрийнхөө амьдралд сэтгэл зүйгээ хянах, өөрийнхөө амьдралд тийм ээ эрүүл хооллолтыг оруулмаар байгаа, wellness-ийн зөв бүтээгдэхүүнийг зөв цагт зөв одоо менежментээр хэрэглэмээр байгаа, эрүүл амьдралын хэм маягтай болмоор байгаа бол wellness mentor-тэйгээ үргэлж хамт байгаарай. Энэхүү бичлэгийг үзсэн бол та доор хэсэгт коммент хэсэгт тий өөрийнхөө амьдралын хэм маягт яг ямар зүйлийг оруулмаар байгаагаа бас коммент хэсэгт үлдээгээрэй. Ингээд хамтдаа өсөж, дэвжиж, хөгжих болно. Wellness mentor доктор Котоко та нартайгаа хамт байлаа. Ингээд амжилтын дээдийг хүсье. Баяртай.